30 жилийн ойн нэрэмжит жудоо чөлөөт бүхийн MJ Cup тэмцээний сөнг найрханд үүргийн спорт зааланд болж байгааг бид нар өмнө нь мэдээлж байсан. Тэгвэл өнөөдөр чөлөөт бүхийн тэмцээн эхэлж байна. Тэмцээнд 29 байгууллагын 60 гаруй тамирчид оролцож байгаа юм байна. Илүү сайхан Монголын төлөө өрөөтэй Max Group-ийн 30 жилийн ой энэ жил төгөөж байгаа билээ. Max Group нь нийгмийн хариуцлагын хүрээнд олон спортыг ивент итгэн ажилддаг. Тэгвэл Max Group үүсгэн байгуулагдсны 30 жилийн ой нэрэмжит чөлөөт бүхийн MJ Cup тэмцээн сонгон найрханд үргийн спорт зааланд өнөөдөр нээлттэй хэлээ. Тус тэмцээнд 29 байгууллагын 600 гаруй тамирчид оролцож байна. Энэ жил Цонг найрхан дүүрэг байгуулагдсны 30 жилийн ой тохиолдож байгаа. Төрийн химэлтийн тухай хувьд гарсантай холбоотойгоор Цонг найрхан дүүргийн 30 жилийн ойг аж ахуй нэгж байгууллагуудтай хамтран тэмдэглэх юм одоо олон арга хэмжээнүүд батлагдсан. Үүний нэг нь өнөөдөр мөн адил 30 жилийн ойгоо тэмдэглэж байгаа ажилч хөдөлмөрч Max Group-ийнхээ 30 жилийн ойтой хамтдаган МЖ нийгэмлэгтэй хамтарч өнөөдрийн өсвөрийн жудоо чөлөө төхийн улсын арга шалруулах тэмцээнийг зохион байгуулж байна. Дүүргийн 30 жилийн ойн тэмцээн их өргөн болж байна. Зөвхөн чөлөө төхийн төрөлд бараг 20-од байгууллагын 1000 орчим баг тамирчид оролцож байгаа нь цаашид бас энэ спорт Монгол улсад одоо илүү их өргөн хүрээнд хөгжих ийм одоо спортын төрөл гэдэг нь харагдаж байна. Тэгээд сонгоны харахад дүүргийн 30 жилийн ой энэ ондоо олон арга хэмжээнүүдээр үргэлжлэнэ. Тэгэхээр өнөөдөр 30 жилийн ой хүрээнд зохион байгуулж байгаа MJ Cup өсвөрийн улсын арга шалруулах тэмцээн амжилттай үргэлжлэж байна. Нийт баг тамирчдаа амжилт хүсье. Сонгоны харханчуудаа сонгоны харханд дүүрэг үүсч байгуулагдсны 30 жилийн ой баярын мэндийг өргөн дэвшүүлье. За мөн Max Group-ийнхээ хамт олонд мөн 30 жилийн ой халуун баярыг хүргье. Энэ жил одоо Max Group-ийн 30 жилийн ой тохож байгаа. Бид 30 жилийн ой арга хэмжээний хүрээнд одоо нийгэм рүү чиглэсэн нэлээд олон үйл ажиллагаануудыг зохион байгуулж байна. Үүний нэг нь одоо өнөөдөр зохион байгуулагдж байгаа MJ Cup одоо жудо болон чөлөөт бүхийн одоо хоёр төрлөөр зохион байгуулагдж байгаа тэмцээн. Уг тэмцээн нь одоо нийт 1500 хүүхд оролцож байгаа их онцлогтой. Одоо олон хүүхдүүд оролцож байгаа. Энд оролцож байгаа энэ олон одоо тамирчдаас ирээдүйн улсын аварга ирээдүйн одоо төв дэлхийн олимпийн аваргууд төрөнд үтгэхэд одоо миний зүгээс сэтгэлтэй байна. Max Group одоо энэ онд өсөр үеийн уудлагын улсын аварга шалруулах тэмцээнийг бас Max Group-ийн 30 жилийн ой нэрэмжит болгон зохион байгуулсан мөн талбаан теннисийн тэмцээн зохион байгууллаа. Монголын үндэсний худалдаа аж ахуй төрийн тахимаас зохион байгуулдаг Бизнес Кап тэмцээнийг бас өвэнд итгэж нэрэмжит болгож оролцлоо. Мөн одоо Max Festival одоо соёлын наадмыг бид бүхэн бас хийлээ. Говалтай аймагт одоо 30 жилийн нэрэмжит одоо наадам бас зохион байгуулад ингээд одоо 30 жилийн үйл ажиллагаа мань үргэлжлээд явж байна да.